Интернет сайт одоо зөндөө орчин хөгжсөн байна. За. За, өстө уучлаарай. За, трах авчиж. Сайн байцгаана уу? Миний ажлын хэрэгсэл контентэд оролцож байна. Намайг Сүхбаатар овогт Ууганбаяр гэдэг. Active Garden төслийн Active Garden хорооллын барилга угсралтын ахлах инженерээр ажиллаж байгаа. 2012 онд анх иргэний ба үйлдвэрлэлийн барилгын инженерээр төгссөн. Одоо хүртэл ажиллаж байгаа, нийтдээ 12 жил рүүгээ ороод ажиллаж байна. Энэ мэргэжлийг сонгосон шалтгаан маань эцэг эхээс холбоотой. Манай ээж аав маань өөрөө ажилсаг хүмүүсүүд байсан. Энэ утгаараа хүүхдүүдэд ажилсаг болох үүднээс багаас минь барилгын ажил дээр туслуулаад ингээ ажиллуулдаг байсан. Энэ дүнгээрээ өөрөө барилгын салбарыг сонгож энэ мэргэжлийг анх сонгосон байгаа. Хамгийн түрүүнд сайн, муу, муухай бүхнийг бичдэг тэмдэглэлийн дэвтэр байгаа. Мэдээж дэвтэр дээрээ балаар бичнэ. Энэ шугам маань анхны нэг ажлын хөдөлмөрийн гараан дээр цуг надтай анх явсан юм шугам байгаа. Нэлээд удаж байгаа юм шугам байна. Өдөр тутамд барилгын инженер мэргэжлээр сурж байгаа хүмүүсүүд ба иргэн хүнийхээ хувьд бол Монгол улсынхаа хууль дүрмийг сайн мэдж явах ёстой. Энэ утгаараа хуулийн ийм дэвтрийг ер нь бол байнга авч явдаг байгаа. Мэдээж барилгын инженер хүн метргүүгээр бол гар хоосон байдаг. Тэгэхээр ийм лазер метр ашиглан явдаг. Барилгынхаа тэгш далийг үүсгэх үүднээс бас давхар ийм матвесийг бас ашигланаа. Материалын орц нормыг тодорхойлоод доторх температурыг нэмжихэд бол ийм температур эмчигчийг бас ашиглаж явдаг байгаа. Дэвтэрнээс гадна жижиг талбай дээр яаралтайгаар бичиж тэмдэглэх ийм мемо цаасыг бас мөн хадгалаад дэвтэртээ авч явдаг. Ажлын тооцоо, данс, тоо хэмжээгээ ерөнхийдөө бол энэ ажлын компьютер дээр ингээд шивж бичиж оруулаад хадгалдаг. Компьютер дээр ихэвчлэн офисын програмууд, барилгын зураг төсөл болох AutoCAD дээр SketchUp хаяа нэг 3D-гээр зурах шаардлага тулдаг. Цаг агаарын нөхцөл байдлаас шалтгаалаад барилгын ажлын өгдөг учраас байнга тэрийг харж явдаг байгаа. Ийм хэрэгслүүд байна. Би бол өөрөө барилга цэгийн сэтгүүл захиалж уншдаг байгаа. Тухайн сэтгүүлээс сүүлийн үеийн барилгын үнэ ханш болон дотор засал интерьер ер нь бүхий л төрлийн мэдээ мэдээллийг тухайн сэтгүүлээс хүлээгээд авдаг. Давхар интернетээс мэдээ мэдээллүүдийг хүлээж аваад ерөнхийдөө дүнчнээсээ тунгааж явдаг байгаа. Хүний амьдрал богинохон. Би одоо энэ өдийд залуу хүн байна. Нэг 10 20 жилийн дараа хөгширнө. А миний бүтээсэн барилга маань бол улам үнэ цэнтэй юу болно шүү дээ, материал. А тэрүүгээрээ бахархаж байна. Хоёрт нь бол за аавынх нь барьсан барилга ийм байдгийн. Аав нь гар бие оролцоод улс эх орныхоо хөгжилд ингээ оролцож илаа гэсэн байдлаар бол бахархах сэтгэл төрнө. Хэцүү сул тал гэсэн зүйл бол байхгүй. Хэцүү асуудлыг тэгээд хоорондоо сайхан ойлголцоод яаж хийх вэ гэхээ аргачлалаа боловсруулаад явчихад бол аяндаа өөрөө зангилаа тайлагдаад явчихдаг юм. За, мэргэжилдээ эзэн бай. Эзэн байхын тулд бүтээлч санаачлагтай, тууштай байх. Хамгийн гол нь өөрөө шинийг эрэлхийлээд тэмүүлэлтэй байх, зорилготой байх ёстой болов уу гэж хэлмээр байна. Өөрөө эзэн хичээл заяа шинэ аяндаа тэгээд барилга заагаад өгнө дөө. Миний ажлын хэрэгсэл контентэд оролцуулсанд баярлалаа. Бурхан барилгачдыг бүтээн, барилгачин маань бусдыг бүтээдэг гэсэн үгээр энэ контентыг өндөрлөж байна. Та бүхэнд ажлын амжилт хүсье.